За өнөөдөр би өөрийн төрсөн нутаг Өвөр Монголын Шилийн гол аймгийн Хөвөөчөр хошуундаа ирсэн. ЮНЕСКО 1995 онд жил болгоны 4 сарын 23-ыг дэлхийн номын болон цогцын эрхэн өдөр болгон зарласан. За энэ өдрийг дэлхийн 100 гаруй оронд тэмдэглэдэг. Өнөөдөр манай Хөвөөчөр хошуунд дэлхийн ном унших өдөр зориулагдсан олон сайхан арга хэмжээ болж байна. За нутгийн эгчтэйгээ уулзсан, Бүрэнгүй агчтай. Тэгээ өнөөдрийн дэлхийн ном унших өдөр зориулагдсан арга хэмжээнүүдийг дөнгөн танилцуулна. Өнөө орой бол нэг үдшилэг болох чинь. Үдшилгээс өмнө одоо өнөөл өнөө нэг жилийн хугацаанд явагдсан. Тийм энэ бол сургаалт тийм ээ. Сургалтын төвийн одоо ана дэлгэн үжил, үр бүтээлийн дэлгэн үжил. Тийм. Нэг жилийн хугацаанд бол одоо нутгийн хүмүүст үн төлөвлөгөөр ийм одоо урам төрлийн бичлэг хичээлийг, тийм ямар ямар төрлийн хичээлүүд орж Манай энэ уламжлал соёлын сургалтын төв гэж та. Тэгээ энэ уламжлал соёлын сургалтын төвдөө бол 25 төрлийн хичээл байна. Бүр үн төлөвлөгөөгөөр манай энэ онж урсан багш нар ч гэсэн одоо ямар ч үн төлөвлөгөөгөөр одоо ингэж юм үйлчилгээ хангааж байгаа. Сайн дурчуудын одоо ингэж үйлчилгээ хангааж байна. Тэгээ манай энэ одоо хичээл төрөлдөө бол одоо уран жураг, уран бичлэг, өсгийн урлал ч юм уу, одоо ч гэвэл ном уншлага, одоо гэр бүлийн хүмүүжил, одоо чигээд бол одоо дуу хөгжмийн тал дээр бол дуу, бүжиг, одоо хөгжим, хөгжмөдөө бол одоо морин хуур, шанж, ховс, одоо ойл төрлийн хөгжмийн багтаагаад бол нийт 25 төрлийн хичээл байж байгаа. Нийт бар хөдийн хүн Нийт бол одоо 600 гаруй хүн оролцсон. Гошууны хвчээнд онд бол одоо 8 настай хүүхдээс эхлээд 80 нас ойртож байгаа. Ахмад бууралчууд ч гэсэн оролцож байна. Өний зохион байгуулсан нэг чинь Зохион байгуулсан гэж манай номын сан, хошуу номын сан. Хөвөөчөр Тийм, хошууны тийм, номын тийм. сангаас зохион байгуулж байгаа. 600 гаруй хүн Тийм, 600 гаруй хүн одоо нэр мөрөд сурсан оролцсон. байна. Өнөө оройг үйлчлэгэнд хэдий хүн Өнөөрөө үйлчлэгэнд бол одоо 400 шихам одоо бүх хичээл төрлийн бол 400 шихам хүн одоо ингэж оролцож байна. Өөдсөн байна уу? Сайн сайн байна уу? Өөдсөн шанс хөгжим тоглоно гэдээ явж байсан тийм ээ? Хөгжим өөрөөр явж байсан. Шанс хөгжим тоглож Энэ байна. сургаалтын ангаас өмнө та шанс хөгжим тоглож байсан уу? Шанс хөгжим бол тоглоо. Би баян хуурай төмөд барьж исэн. Аа, тэнгууд нот мөд нэ. Нот жаах мөд. Аа, за нэг жилийн хугацаанд шанс хөгжмөөр одоо ямар ай хөгжимж байна? Одоо бол дөнөн хонгор. Өргөд хөлчгөө асар. Аа, асар. Тэгээд одоо давхар жохоо, дан жохоо, дайвар жохоо гэж олон жохоо дуудаж сурж байгаа. Нотон болон сурж байгаа. Бид бол дөрвөн уцтгоор морин хорын боловсролын ангид орсон. Биднээс их сэтгэл өндөр байна. Иймэрхүү арлах нь манай өргөн олон малчан ард түмэн өргөн олон одоо дур багтай ачаадад их сайхан нөхцөлийг бүрдүүлж биднээс их сэтгэл ханамжтай байна. Морины уралдаа. Морины урал тайсан дээр ингээ морины уралдаа юу юм шагаагаар уралдах юм уу юугаар уралдах юм? Шагаар. Аа, энэ шагаан барьсан байна тийм ээ? Ирэх маргааш сар үлжидгаа. Ном унших бол ухаан атаршин Намаар хурж болдоогоо нүдээр харан бол оюуны гүйгүүлэгч жол мөн. асууж мэрэгжин уйдах үед хэргийг Та бүхэн маань сайн байцгаана уу? Сургаалтын төвийн хариу бүтээлтийн тоглолт ийхүү нийцгэр сайхан эхлэж байна. Номын сангийн уламжлал сургаан умуудын төв нь 2025 оны 4 сараас эхэлж баялаг уулга бүхий ширэс хичээлийг үн төлөвлөгөөгөөр эрхлэн явуулж одоохон Батар нийт 300 гаруй хугацаар хичээл эрхэлж үйлчилгээний хүн хүрээ тоо 800 гаруй хүн удаа хүрч Ер нь одоо эл талын энэ цаг Маш их баярлалаа. Хөвөөшөр хошууны номын сангийн уламжлал соёлын сургаалтын төвийн онч орсон багш нар бол Одоо 80 90-ад оны үеийн сумны сургуулийн байдлыг бол буян дэлгэрэх болтугай. Номын гэрэлтэг та бүхнийг улам жихвадаг, улам үзэсгэлэнтэй болгох. Миний ангийн хүлээж авсан гол илтгэн бол уран зохиологчдод агуу их мөртөн энэ адрамтай үйлсэд өсөл сэтгэлээ монгосон өдөр улсуудыг дутуу нэг тойруулжмаар явж илүү нэг өдөр өөрийн гэсэн авьяасааныг бадруулж өөрийн ялган танихт жаахан ч гэсэн тус болох болов гэсэн үүднээс хүлээж авсан юм аа. Өшгөд шарах хайлнаа. Довтолч хонсон үчээр хорийн жинхэг униар дунд Бүхийн буучин дээр шинхэн мөрхөн татсан. Өвөр Монголороо бид бахархаж явдгаа. Цэгнээс хөрлөн оршаан төрсөн. Баатрууд чиг дэгжин чихэн сурталцсан. Амуулан жаргал ерөөлийн хөх тэнгэр. Тэнгэр чагаан эсгий дээр суу амсуулахын эрдэмт. Тод сайхан өвөр Монголороо бид бахархаж явдаг. Тод сайхан өвөр Монголороо бид. За өмг ямар ирших юм бэ? Хаалыг дагуулаа өмгөд очиж яасан. Өм биш ээ, өм биш. Өнөө Тэр нь та мөгдөгдчихээ. За наа анхаарч аваа. 5 өндөр идэн. За ингээ үргэлж 5 өндөр идэний хүн идэд байхаараа зүрх тэрэх жусан судлын сэтмийн хүүхдийн гатмараалах байдлыг 120-оор ном. За үз тануусын дандаа захаа. Тоглоомын аргай тоглоом гэдэг мөсийг мөсөөр харвах, мөсийг чулуугаар харвах. Ур ухаан мөрөгжил тэгвэл уян ухаан баян тэмдгийн боловсролтой зүйлийн гадаа харваа намнаа гэдэг хэлжээ.